Дараагийн жишээ бодлогодо танилцъя. Доорх координатаар өгөгдсөн векторыг хавтгаа дээр дүрслээрэй гэсэн байна. Хасах 1, 2. Тэгэхээр x тэнхлэгийн дагуу хасах 1 нэгжээ шилжих ёстой. За, эхлийн цэг A энд байна. A цэгийн хувьд x тэнхлэгийн дагуу хасах 1 нэгж буюу зүүн тиш шилжинэ. А дараа нь y тэнхлэгийн дагуу 2 нэгж. Нэмэх 2 байгаа учраас дээшээгээ 1, 2. За, ингээд бүгдээрээ хариултаа шалгая. Зөв байна гэсэн мэн, тийм ээ. За, векторын шилжилтийг харъя. Зүүн тишээ 1 нэгж, дээшээгээ 2 нэгж. За, одоо дараагийн бодлогыг харъя. Нэмэх 2, хасах 1. Тэгэхээр эхлийн цэг А, А цэгээс эхлээд x тэнхлэгийн дагуу 1, 2 нэгж шилжлээ. Y тэнхлэгийн дагуу хасах 1 гэсэн учраас доош нь 1 нэгж шилжнэ гэсэн үг. За, ингээд манай вектор ингэж гарах нь байна. Хариултаа шалгая. X тэнхлэгийн дагуу нэмэх 2. Нэмэх 2. Y тэнхлэгийн дагуу хасах 1. За, ингэж шилжиж байна, тийм ээ? Дараагийнх нь нэмэх 4, нэмэх 2. X тэнхлэгийн дагуу нэмэх 4 байгаа учраас 1, 2, 3, 4. Y тэнхлэгийн дагуу нэмэх 2 байгаа учраас дээшээгээ шилжинэ. 1, 2 нэгж. За, хариултаа шалгая. Шилжилтийг харъя. Нэмэх 4. 4 нэгж шилжинэ. 2 гэхээр дээшээгээ 2 нэгж шилжнэ. За, гих мэдчлэнгээр та бүхэн дурын вектор өгөөд түүнийгээ хавтгаа дээр дүрслэн өөртөөхөө бодлогыг багштай шалгуулаарай. Мөн хөсвөл нэмэлт хэсэгт байгаа линкээр дамжуулан бодлогоо шалгаж болно шүү. Дараагийн тодорхойлолт: AB вектор нь хасах 3, 4 гэдэг координаттай бол векторын уртыг олоорой гэсэн байна. За, хасах 3, 4 гэдэг координаттай. Хасах 3 гэхээр хааш хаашаага 3 нэгжийн урттай бүгдэрэг квадрат авъя. Тэгвэл квадратын тал байна 9 болно. Тэ мэ? За, дараа нь хааш хаашаага 4 нэгжийн урттай дахиад мөн адил квадрат авъя. Квадратын тал бай 16 бол. За, дараа нь AB гэдэг вектортай тэнцүү урттай талаа хийсэн квадрат авъя. Энэ квадратын тал байна уг 2 квадратын тал байна нийлбэртэй тэнцүү ба үүнийг бид Пифагорын теорем гэж үзсэн байгаа. За, тэгвэл эндээс тал байна 25 юм чинь бүгдээрээ квадратын нэг талыг олж болно. Квадратын нэг талыг олохын тулд 25-аас язгуур гаргаад 5. Энэ бол манай AB векторын урт гарч ирчихэ. За, саяны бодлыг дахиад дэлгэрэнгүй харах юм бол бид нар хасах 3-ыг квадратэрэг төвшүүлсэн, дараа нь 4-ыг квадратэрэг төвшүүлсэн. А энэ хоёрыг нэмэхээр манай AB вектороор талаа хийсэн квадратын тал байна гарсан. Тийм ээ? 25 гарч ирсэн. Тэгээд 25-аас язгуур гаргахлаар квадратын тал нь гарч ирчихсэн, тийм ээ? За, эндээс бид нар дүгнэлт хэлэх юм бол AB вектор маань x, y гэдэг координаттай бол AB векторын уртыг олохдоо x-ийн квадрат дээр нэмдэг нь y-ийн квадратаас язгуур гаргах нь. Үүнийг бид векторын урт гэж нэрлээд векторын уртыг тэмдэглэхдээ модулийн халт ашиглан тэмдэглэдэг байх нэ. За, энд жишээ бодлого өгсөн байна. Та бүхэн бодлогоо тэмдэглэж авч бодож дуусныхаа дараа дараагийн хичээл рүүгээ ороорой.